Зохиолч Цээ мөх жаргал. Шулмас. 6 дугаар хэсэг. Гэрээнээс айсан бундаач сараг барих гэж дахин ухсгиж зоригэлсэнгүй. Сарагийн толгоон дээр ердөө ганц алт хэрийн зайд эргэлдэн ууртаа гоохчих хэрэнээс нүдээ салгаж чадахгүй ихэд айж балмагцсан янзтай дагуулан ширтсээр байв. Гэтэл энэ мөчд байшингаас өөрийнх нь дүрд хувирсан мөнөөх шулмын хамт нөхөр нараа нь гарч ирв. Сарач нөхрөө гарч ирмэгцэн харангуутаа "Ханя, туслаарэ. Надаас энэ хар хэрэг хөөгөөдөг. Тэгээд хоёулаа зүгхтээ." Химэн хашгиртал мөнөөх хэрэгч нөхрийнх нь араас гарч ирсэн шулам руу сум адил нисэн очингуутаа яг нүүрнийх нь урд далавчаа сарвалзуулан дэвэн зогс мөгц маш их хилэнтэй хахир дуугаар гурвантай гоглов. Шуламж худал айсан дүр эсхэн "Яна, туслаарэ!" гэж голынхон чанга дуугаар муухай хашгираад нараагийн ард орно өгдөв. Нарааж түүнийг хамгаалан "Өш, өш, зайлцааша!" хэмээн хашгиранга хэрийг цохох гэж хоёр жуудаа хий алгадан байж арэ гэж өөртөөсөө холдуулав. Хэрэгч тэднээс жаахан холдоод толгой дээгүүр нь хилэнтэй гуагчин эргэлдэж эхлэмэгц шулам түн өд нэг л хорсолтой хараад нараа тандан ихэд айж чичирсэн хуурамч дуугаар "Хана, би хаагаад байна? Хоёул хурдан орцгоё" гэж хэлээд түүнийг хариу үг дуугархын завдалгүй чирэг шахам хөтлөн буцаад орчхов. Сарач нөхрөө шуламд чирэгдэн буцан орох тэрхэн агшинд "Наадах чинь хүн биш шуулам шүү дээ нараа. Би ихнэр чинь байна" хэмээн ойлгнэн хашгирсан боловч өнөөхөн тоосонгүй. Түүн рүү нэг дээр нь гуахчин эргэлдэх хэрэг өөд нэг гайхан хараад хаалга хаачхав. Нөхөр нь өөрийг нь яагаад ч танихаасаа өнгөрснийг бүрэн ойлгосон сарач түүнийг арга буюу түр орхиж тосломж дуудахаар хашааны хаалга руу чиглэн майжгнав. Гэвч тэрээр гүйх биш. Арай л бахардаад унахаас наахан нь айхэлж, хуйлдаа хүртэл эцэж цутсан юм шиг дөнгөн данган алхаж байв. Тэрээр энэ байдлаа дахиад л нүдэ анаж чадхаа болтлоо хөшөө шиг таг хөшхөн гэж ихэд айн сандарч, хөшхөөсөө өмнө амжиж хүн амьтантай годмонд гарчих санаатай хамаг хүчээр шавхан алхаж байлаа. Гэвч хашааны хаалга хүрэхэд дэндүү хол харагдана. Түүнийг амнаасаа цагаан хөөс сахруулан хаалга руу чиглэн арай ядан ийхүү алхаж эхлэмэгц өнөөх хэрэгч араас нь нисэн ирж толгой дээр нь гуайхчин эргэлцээр дагав. Гэтэл яг энхэн агшин түүний хөлн гинэд хөнгөрч бахардах төгсөн амьсгал нь гэв гинэдхэн уужраад ирхэн тэрээ. Гэвч тэрээр бумагийн зараалаар өөрт нь туслаад буй тус хэрэг өөр рүү дайрах гэж байна гэж дахиад л ам тэмцэтлээ айн сандарч "Зайл, зайл цаашаа" хэмээн хашгираад хаалга руу улам хурдлав. Шуламд хөдлөгдөж гэртээ орсон нараа "Ямар гээчийн хачи юм болоод байна аа?" амьд хүн рүү хэрэг дайрж байхыг анхудаал харлаа. Энэ эмгэн нэг л сонин санагдаад явчихлаа. Толгой дээр нь хар хэрэг гуайхчин эргэлдээд л арай нөгөө төтгөр шулам нь биш байгаа да химээн хар шулам руу харан хилээд том өрөөнийхөө гэрлийг унтраагаад цонхоор гадгаж харлаа. Өнөө хэмгэнч толгой дээр нь зогсолтгүй гуайхчин дагаж эргэлдэх хар хэрэг өөдөө хоёр гараа байн байн хий занган савчуулж хашгирсаар хашааны хаалгаар зүгтэн гарч буй нь бараан үлний цаанаас дөнгөж цухайх сарны бүүдгэр гэрэлд цүүтгэнэн харагдлаа. "Ашгүй дээ, гараад явчихлаа. Энэ нэмгэн нэг л аимшигтай санагдаад байна да" гэж нараа хашааныхаа хаалганы дээр гуахчин эргэлдэх хэрээ рүү харангаа хэлэхэд түүний дэргэд ирэн
Мөн тэр зүг ширтэх шулам. Ямар амар юм бэ? Би айгаад байна. Хаалгад өгчээрээ. Айгүй бол буцаад ороод ирч мэднэ. Би орондоо орлоо. Хоол идэхгүй. Миний дэргэдээс бичиг холдоорой. Хэмээн ихэд айсан хуурамч нүдээр бүлтгэн хэлв. Нара түүн рүү аргацсан зөөлнүүдээр харж "Чи минь бүр айчихсан байх шүү дээ. Одоо айх хэрэггүй дээ. Ханин чиний хадрагдээс ямах ч олдохгүй. Бэтгээ" хэмээн эхнэрийнхээ дөрөд хуурсан шулмын хоёр хацрыг инхрийлэн илэнгээ хэлв. Сараг годмон зүгтэн гарахад гундагийн хашааны цаахан байх замаас нэг машин салж нааш эргэж байгаа нь харагдлаа. Сарааж тэр машиныг харсан дарвидал "Туслаарэ! Туслаарэ! Наадад туслаарэ!" хэмээн тинхээ мэтэн хашгирсаар хоёр гараа даллан хамаг хурдаараа майжгнав. Толгой дээр нь гуагчин эргэлдэх хирээж түүнээс салахгүй улам чанга гуаглан дагав. Бундаач түүнд ойртож зүрхлэхгүйч бас холдохгүй даган алхана. Сара толгой дээр нь гуагчин эргэлдэх хэрэг араас нь холдохгүй түргэн түргэн алхан дагах бундаа хоёрлуу байнбан ээжлэн харангаа ойр хавас тусламж горилн дуудан хашгирч хамаг хурдаараа майжгнан зогцсаар өөдөөс нь ирж буй хурц гэрэлтэй өнөөх машин өмнө баргал тулаа тэрв. Амнаас сахрах цагаан хөөсө өсчүүлэн байдгаар хашгирсаар ухтан гүйж ирсэн галзуу солиотой юм шиг эмгэн. Толгой дээр нь гуагчин эргэлдэх хар хэрэг хоёроос баггүй айж самгарцсан жолооч бүсгүйч машиныхаа торомцыг яран гიშгв. Сарайг золтоол мөрөгчсөнгүй. Сарад дөнгөж шүргэн хүрээдэл зогсов. Сараач машины дөнгөж зогсохтойн зэрэг "Туслаарэ! Туслаарэ!" хэмээн амнаасаа сахран гарах цагаан хөөсө өсчүүлэн дахин дахин хашгирсаар жолоочийн хаалганы дэргэд дөнгөж очтол түүнээс сүнсээ зайлах төгтөл айжсан байсан жолооч бүсгүйч машиныхаа хаазаа огцом гიშгэж ухсхийн шуудал хаяа зогтчихов. "Хүлээл дээ, хүлээ!" хэмээн Сара түүний хойноос сандран хашгирч хоёр гурав алхаснаа өөдөөс нь алхан ирж буй бундаа хармагцаа гэнэт зогдосч "Цаашаа зайл, зайл!" гэж хашгиран эргэж харан цааш зогтов. Ийм мажигнан хэр чадлаараа зогтохдаа "Туслаарэ, аураарэ!" хэмээн хашгирах хэдийч түүнд туслах хүн ойр хавьд нь ганц ч таарсангүй. Багцхүү бумаа уудганы зараалаар болох өнөөх хар хэрэл түүнийг татаж унахаас хамгаалж хүч өгөн толгой дээр нь зогсолтгүй чангаар гуахчиж даган эргэлдэнэ. Аврал ирэн байдгаараа айж твдэн зүгтэж байхад гудамжны үзүүрт харагдах замаар машинууд зөрөлдөн давхихч нааша эргэх хүн машин нэгч гарсангүй. Харин араас нь даган алхах бунда түүний гудамжны үзүүр хүрхээс өмнө бариад авчих санаатай хэд хэд оролцсон боловч Сарайг хамгаалж толгой дээр нь эргэлдэх хар хэрэгний давталгаанд өртөж золтойл нүдээс сох тоншуулчихсангүй. Духа хоёр жудаа шалб тоншуулаад дахиж түүн рүү ойртож зүрхэлсэнгүй. Тэрээр түүнийг яаж барих аргаа олохгүй дэмэл даган алхсаар гудамжны үзүүрт хүрчихв. Сара аврал дуудан хашгирсаар гудамжны үзүүрт дөнгөж хүртэл ашгүй хашааны булангийн цанаас хоёр залуу гарч ирэх нь тэр. Сарааж тус хоёр эриг харамгцаал "Туслаарэ! Надад туслаарэ! Намайг энэ хүүхэн алах гээд байна. Намайг авраарэ! Авраарэ!" хэмээн тэдний өдөөс толсон гуйж очив. Хоёр залууч амнаас нь цагаан хөөс сахарсан галзуу солиотой хүн шиг хашгиран гүйн ирэх эмгэн болоод толгой дээр нь гуагчин эргэлдэх хар хэрэг хоёроос айж гайхтаа өөрсдийн мэдлгүй аргаш ухран хэд алхаа зогсов.
Сара хэрэ хоёрын байдал тэнгэрийн хаяанд хаврганы сарны сүм өргөгэй. Замаар зөрөлдөн давхих машины гэрэлд тов тодорхой харагдхаас гадна хэрэн сүртэй чанга ахчаан тусламж гүн түүний хашгирах дуу хоёрын хэрэг хавар маш тод сонсогдох учир замын хоёр талаар ганц нэг хүмүүс тэднийг баггүй гайхаж учрыг нь олох гэж ихэд сониужрахан ширтэн зогссов. Харин түүний араас даган алхаж байсан өнөөх бундаа хүмүүсийг хараад бандахтаа яхаа мэдхгүй зог туснаа. Наад хөгшин чинь миний эмээ байгаа юм аа. Сэтгцэн өвчтэй болчихсан юм. Наад хөгшнөө манад түргээд өгчих. Манай хоёрхон тэхүү гэж мөнөөх хоёр залуугаас яран гуйхтай зэрэг сарааж. Үгүй ээ. Энэ шулам хуудал ярьж байгаа юм. Би эмгэн биш. Намайг энэ хүүхэн алах гээд байгаа юм аа. Надад туслаад энэ хүүхнийг цагтаад бариад өгчих. Гуйж байна. Хэмээн ихэд яран царайчлан гуйв. Гэвч сарайгийн байга төрхөн сэтгцийн өвчин нь хөдөлсөн алдсан хүн шиг харагдаж байсан учир түүний өгөнд мөнөөх хоёр ир итгсэнгүй. Гэлээж бундаад туслахаар түүнийг шууд бариад авчихсангүй. Учир нь тус хоёрт түүний толгой дээр далавчаа хүр хүр хийтэл хүчтэй хурдан дэвж маш хилэнтэй чанга дуугаар гуайхчих хар хэрэг айцыг нь өөрөө ирэхгүй хүргэж бас их хачирхалтай санагдаж байлаа. Тэмээ сарааг барих эсхээ шийдэж чадна түүн рүү нэг дээрэн гуайхчих хэрэг рүү нэг ээлжлэн харан зогссоор байв. Сарагийн толгон оройноос ганцхан алдын дээр далавчаа дэвэн агаард зогсох хэрэгж тус хоёрын бодлыг мэдсэн бололтой тэднлүү дайрахад зэхэн улам хилэнтэй гуагчж эхлэв. Хэрэг эн улам хилэгнэж бүрч илүүтэй чанга гуагчж эхэлмэгц үүнээс нь айд сүртсэн сараа. Түүн өөдөө нулимс мэлтэлсэн сандрангуй нүдээр цочго мэт яарныг хараад мөнөөх хоёрт хандан "Наадад туслаач дээ. Цагдаа дуудаад өгөлтөө." хэмээн ойлгнэж зөвхөрсөн дуугаар гуйснаа. Өөрийнх нь нарт хитгэн алхмын зайнд зогсоо бундаруу өрөөсөн гараараа зааж. Тэр хүүхэн намайг алах гээд байна шүү дээ. Тэрийг цагдаад бариад өгчхөлтөө гэв. Хоёр ирийн байдал нь сараад итгэхгүй байгаа царайнаас нь элтэт харагдаж байсан учир өөрийг нь цагдаад бариад өгчихвэй гэж хэмээн дотроо айж зогсох бундаа өөртөө улам ихтэй болж эми та тайвшралтаа би таны зэ охин ч нэн шүү дээ хэмээн аргадсан хуурамч өнгөөр дуугарв. Энэ хүүхэн худал ярьж байна. Би имэн бишээ. Надад туслал та цагдаа дуудаад өгөлтөө. Миний нүхрийг шуулмас алах гээд байна шүү дээ. Хэмээн үнний учирлав. Гэвч тэрээр хэдийх айд сандарч байсан ч үнэн учраа хэлэхгүй. Хэрвээ хэлчихвэл өөрт нь итгэхгүй өөрийг нь галзуу өмгөн гэж буруу ойлгочих нь гэж сэтгсэн билээ. Гэвч хэд их айд сандарцаасаа болоод өөрөөч мэдлгүй ам алдчихын тэрэ. Хоёр ирч түүний сэтгцийн өвчтөө гэдэгт огтхонч эргэлзэхэ болж биби өөдөө нэг доктор жуумгнан хялам хийцгэв. Тэгснээ арай өндөр ирэн сараа руу ихэл өрөвдөж аргацсан үдээр ширтэж эмэ та тайвшир бид хоёр танд тусалнаа. Химийн хоёр гараа түүн рүү маш болгоомжтой сунгон өрөөсөн гарыг нь ханцунд нь дөнгөж хүртэл дээр нь гуагчин дэвж байсан мөнөөх хар хирээж маннири нүүрлөө яг л сум шиг шунгнэн дайрхан тэр. Үүнээс нь ихэд айд чадсан маннирч сарагийн ханцунаас дэр дорхонол яаран тавьж хойш ухранга явчи зайл хэмээн нүүрэнд нь юу юугүй тулаад ирсэн хэрэг
хоёр гараараа хідэнтэй хийс авсны эцэст арай гэж өрөөс нь талагчийг нэг халтхан алгадаж чадав. Тэрэж халт алгадуулсан даруйдаа л хахирган дуугаар гуагчин хоёр талавчаа сарвалзуулсаар газар дунав. Үүнийг харсан өнөөх бундаач хэрэг хөнөөхөр шууд л ухсхийнгүү. Харин өнөөх хоёрэр хөөрхий хэрэг алах гэж ухс хийсэнгүй. Хэрэг болоод түүн рүү яаран ухсхийн гүйх бундаа хоёрыг яахаа мэдэхгүй эргэлдсэн нүдээр ээлжлэн харцгаав. Завшааныг ашиглахаар яарсан бундаач нисэх гэж сарвалзах гэрэний дэргэд яахыг чөлөөгүй гүн оровч мөгцөө шууд л өшгөлөв. Гэвч тэр онож өшгөлсөнгүй. Газарт хажуугаараа унсан даруйдаа босох гэж байдгаараа гуахчин сарвалзаж байсан хэрэг. Түүний яг дэргэд нь ирэх тэрхэн агшинд хоёр хөл дээр арай хин босож амжсан учраас үхлийн аюулт өшгөлөлтөөс далавчаа тас тас хитэл маш хурдтай хідэнтэй дэвэд ганц л дэвхрэн болтон холдож чадав. Гэлээч бундаа зогссонгүй. Хэрэг өшгөлхөөр дахин ухсхив. Хэрэгч түүний өшгөлөлтөөс дахин нэг дэвхрэн зайлан холдомгцоо тэр даруй дээш хөөрн нисч чадав. Харин тус хоёр залууг өөрт нь туслахгүй бүрэн ухаарсан Сара тэднийг анхаарлаа. Гэрэний зүг хандуулсан чөлөөг ашиглан машин замын хажуугаар даган шууд л ухсхийн хамаг хурдаараа майжгнан зүгтэж эхлэв. Ийм зүгтэн гүйхдээ хүмүүсээ надад туслаач ээ. Би галзуу хүн бишээ. Цагдаа дуудаад өгөөч тээ. Тэр хүүхэн намайг алах гээд байна шүү дээ. Надад туслаач дээ. Химэн чанга хашгирсаар л байлаа. Бундаа болоод түүний энэ байдал тэр хавд би иргэдийн заримд нэг л сิจгтэй санагдсан бололтой уцаа гарн залгаж байгаа харагдана. Харин зарим нь гуагч хачирхалтай хэрэг уцаараа ихэж шимтэн бичиж зогсоно. Та хоёр манай эмийг бариад өгчих. Би өн хөлсийг нь хангалттай өгнө. Химэн бундаа түүний дөнгөж зүгтэн гүйж эхлэхэд нь мөнөө хоёр эрт хандан хэлв. Энэ үгс нь мань хоёрын чихэнд ихэл сайхан сонсогдсон бололтой. Би сөөдөө мушин харснаа өнөөх өндөр нь бэдэг өх юм гэж бундаараа учиртай өлөн үдээр тохуутайхан харан асуухад мань хүүхэнж 100 мянгаг өгье. Эмийг мань хурдан бариад гэрт хүргэж өгчих. Химэн яаран хариулав. Төсөөлж байснаас нь хамаагүй их мөнгөний тоо сонсоод баггүй баярлсан мань хоёр ирж Би рүүгээ сэтгэл хангалуунаар нэг машин нэг хараад сарагийн хойноос зэрэг ухс хийцгээв. Гэтэл дээр нь эргэлдэн гуагчих өнөөх хэрэгч тус хоёрлуу дахиад л сум адил шумбан дарив. Ингэхдээ арай төрүүлэн гүйх өнөөх өндөр ир рүү дайрлаа. Нүүрлүүн яхихийн завдалгүй гуагцсаар тулаад ирсэн хрэнээс айцотсон мань өндөр ирж тэр дорхонол зогтусч зайлач чи гэж түн өд хоёр гараараа нэг хийв саваад хойш ухран зогсов. Ямар муухай ёри хар хэрэг вэ гэж ууртаа бовтнохад намхан хэлээд яах вэ химэн арган барагдсан янзтай дуугархад хөлийнхин дэргэд байх жижиг чулууг шүүрэн авмагцаа хэрэг өдөө шидэв. Гэвч мөнөө хэрэг тэрхүү чулуунаас нь маш сурмаг болтон зайлаад байн байн эргэж харсаар цааш майжгнан зүгтэх сарагийн хойноос үргэлжлүүлэн гуагцсаар дагхад бундаа түүний зүг цөхөрсөн байдалтай харснаа нөгөө хоёрт хандаж хрэнээс айх хэрэггүй. Манай эмээ ангаахаа байхаас нь хижээж өсгсөн юм. Энэ хрэнээс болоод сэтгцийн өвчин нь дахин дахин сідэрч хөдлөөд байгаа юм. Та хоёрлуу дахид дайрвал цохиод алчих. Хамаагүй гэв. Хоёр ирч газраас олдсон жижиг нэг нэг чулуу олоод сарагийн хойноос гүйлцсээр хитгэн алхмын занд ойртоод ирв. Сараач бүр сандарч эргэж харах нь улам олширч чанга дуугаар тусламж дуудан хашгирсаар хамаг чадлаараа майжгнах хэдий ч эдэр насны хоёр ирээс
яахан тасарч зүгтэж чадах хүлээ. Тэдгэн хараагаад л ард нь 4-5 алхмын зайд ойртод ирв. Тэднийг ин гүцэн ирмэгц мөнөөг хирээж, өнөөл хилэнтэй дуугаар гуагцсаар дахин шумбан дарив. Мань хоёрж өнөөг чулууга хэрэрүү бараг зэрэг шахам шидсэн боловч дахиад л тун сурмг болтчихов. Тэгмэгцээ дахиад л шумбан дарив. Хоёр ирч хэрэг гараараа цохоод унахчих санаатай хид хид хий цохов. Хэрэ өмнө нь цохиулж газар унснаасаа болоод их хашир болсон бололтой тус гурвын аль төрүүлж ухс хийсэн лүү шумбан дайрч зогсохдоо шийдсэн чулуу хоёр гараас нь тун сурмаг болтох бөгөөд ойр ойрхон эргэж харан тусламж гон хашгирсаар цааш зүгтэж буй сараа руу дахиж огт ойртуулахгүй харинж улам холдуулсаар байна. Гэвч сараа тэгтлээ хол зүгтэж чадсангүй. Төвний өвдгөөрөө гүйцэд тэнийж нугархаа болсон майг хоёр хөлн гэвгэнэтхэн хөшиж улаан нүрээрээ газар харуулдан нэлийн хүчтэй унах нь тэр. Гэвч ажирхалтайнд тэгж хүчтэй харуулдаж унсан хэрнээ нүүрний арс нь огт зулгарч цус шүүрч гарсангүй. Гагцгүй харуулдан унсан тэр хэсгээр нь хорсон өвдөх нь мэдэгдэж байна. Сара газар харуулдан унсан даруйдаа л мөнөө хөдийн зүг айсан нүдээр нэг эргэж хараад яаран босох гэтэл хоёр гар нь ер хөдөлсөнгүй. Тэрээр дахиад л өчүүхэнч хөдлөж чадхаа болж хөшөө мэд таг хөшөх гэж байна хэмээн улам айж өөрт нь захирагтгай байж хөшсөн хоёр гараараа тулж босхийг байдаг хүчээ шавхан хит хит зүтгээдж огт хөдлөж чадсангүй. Төвнийг ин хүчлэхийн хэрээр амнаас нь сахрах цагаан хөөс улам ихсэж зүрхнийхин цохилт улам түргэсж хамаг бие нь салгалан татгнаж эхлэв. Энэ аимшигтай байдлыг харсан тэр орчмын хүмүүс зарим нь "Яана, хэр хөгшин яачих вэ? Таталт өгөөд бос чадхаа болчих шиг боллоо. Яана, түргэн хурдан дуудаарай" гэж айд сандарсан өнгөөр чанга чанга дуу алдцгаан байхад зарим нь утсаараа өнөөл янзаараа бичлэгийн зогсож байлаа. Утсаар бичлэг хийгч тетэнд эмгний байдгаараа салгалж тадганан ёоч гэж дуугарч чадахгүй чинээндээ тултал тарчилж хэвтээ зовлонт байдал нь аимшигтай биш. Харин ч эсэргээрээ ихэд сонирхолтой байгаа нь элтэд харагдана. Харин сарааг барьхаар хойноос нь хөөгөөд хэрэний дарилтанд ээрэгдэн урагш ахиж чадахгүй яах учраа олохгүй зогсоо өнөө хоёрэр. Төвнийг ийм босч чадахгүй байдгаараа салганан тадганаж эхлэмэгц баггүй балмагдцхан би бирүүгээ айсан янзтай нэг хараад "Явцгаая. Эрэгт орж магадгүй юм байна" хэмээн өндөр нь сулхан хэлээд найзынхаа хамт яаран эргэв. Бундаач үүнд нь сандарч "Эмээ маань үргэлж ингэдэг юм а. Та хоёр эмээгийн маань гэрт хүргээд өчгөл дөө. 200 мянган төгрөг өгье. Манай хойрхон би энэ үхэнд энэ гудамд байдаг" гэж гудам руугаа зааж яаран гуйхад өнөөх өндөрэр "Болох уу да. Өөр хүн гуй. Бид хоёр чадахгүй юм бэ" хэмээн эргэж харан хэлээд найзынхаа хамт үих шахам түргэн түргэн алхан одцоолоо. Ундаач тус хоёроос гуйгаад нэмэргүйгээ ойлгож тэр хавьд зогсгох хүмүүсээс өөрт нь тусалж хүн хайж тэдгэрийг нүдгүүлгэн хараад замын цаанаас эмгэн болоод өөрлөн ээлжлэн харах өөрийн үе орчим насны маглаг эрдэр харц тогтон "Аха, эмиг маань гэрт хүргээд өгөөч. Манайх энэ гудамны 3 дахь хашаа байшин" тихүү гэж гурамж өрөвдөлтөй царайлан гуйхад цаадах нь "Өөдөхгүй цагдаа төргөн хоёр ирэх баха. Би сая дуудчихлаа" хэмээн чангаар хариулав. Төвний хэлсэн "цагдаа төргөн хоёр" гэсэн үгс мань бундаг ихэд айлгаж сарааг орхих эсгээ шийдэж ядан яхаа мэдхэв байлав. Хаяад явчихыг гэхээр "Миний эмээ" гэж хэлчихсэн байдаг. Явахгүй бол цагдаа ирэх гээд
шийдэхэд үнэхээр хэцүү байдалд орчхов. Хэрвээ энд ингээд зогсоод байвал цагдаа яриад түүний эмээ биш гэдгийг нь мэдээд зогсохгүй үлдэх гэж байсан хэрэг нь илэрчиж магадгүй болох бай. Тиймээс тэрээр эндээс хурдан зугатахаар шийдэв. Тэгээд өөрийгөө сิจгэ хулахгүй тулд нэг арга тэр дорн сэдэж та нар эмээг маань харж байгаарэ. Би машин авнаа дэрэ. Гэж хэдгээр хүмүүст хандан хэлээд гудам руугаа чиглэн яарангүй. Гэтэл байдгаараа тадганы хөвтөө сараа руу нисэн очоод дээгүрэн сулхан дуугаар өнөхтэйхэн дуугарсаар нэг иргсэн өнөө хэрэж ундааг буцан гүйж буй хармагцаа маш хилэнтэй чангаар хид хуваглаад хойноос нь сум адил асар хурдтай шумбан дарив. Ойр ойрхон эргэж харан гүйж байсан бундаач нүүрлүү нь яхихийн завдалгүй харван орж ирсэн хэрэг зайл! Зайл! Хэмээн сандран хашгирганга хоёр гараараа цогсон боловч онсонгүй. Хэрэгч түүний хоёр гараас маш дадмаг болтож дээш жаахан үндэмгцөө дахиад л шумбан оров. Бундаач түүнээс ухарч зүхтанга нүүрлүү дахиад л тулаад ирэх тэрхэн агшинд анаж байгаад асар хүчтэй цохов. Гэвч тэрээр дахиад л маш сурмаг болтмагцаа дахиад л сум адил салих таттай шумбан дарив. Гэтэл бундаа түүнийг зохих гэж оролдоод хий савангуудаа аргаш бүтрэн унхан тэр. Хэрэгж энэ завшааныг алдалгүй дахиад л асар хурдтай шумбан дайрч түүнийг өөр рүү нь харсан чихтээ хоёр гараараа тулан босох гэж сандарч байх сэмхийгээр нь зүүнүдийг нь гал манартал маш хүчтэй тоншиж амжив. Бундаач муухай орилоод хэрэг хий цохон холдуулмагцаа нэг гараараа нүдээ дарсаар яран босч гудамж руугаа орон зогтов. Хэрэгж түүнийг оргисэнгүй. Ойр орхон шумбан дайрч элдэн хөөсөрл байлаа. Ийн хөөж байхдаа гуайхалхаа болж зөвхөн салих хөнгөнүүлэн байн байн шумбан дайрна. Бундаа ширээг дайраад ирэх тоолонд муухай хашгирж хий зохон холдуулж амь тэмцэн зугцаар байлаа. Харин хөөрхий замын дэргэд тогонд зохиулсан мэт салгалж татганан хэвдэх сарагийн нүлэмсний хоёр сүв хамрын нүхнээс шингэн улаан цус урсаж нүдэж анаж хөдөлгөж чадахгүй яг л үхсэн мэт нэг чихтэй гүлитэл ширтэж хоолоо нь муухай хягтнан арай гэж амьсгалж шил нь аргаж татан нурууных нь үе бүхэн нь мултарч гол ясна бүгд хугарч байна уу гэлтэ нүг нүгхийн чанга дуугарч чинээндээ тултал хотой нумарч толгон оройн хоёр хөлийн ултайгаа бараг нийлэх төгөж амнаас нь цусан улаан хөөс сахран хэсхийн аргагүй маш аимшигтай өвдөж тарчлах хэдийч ёогш дуугархан байтугай өчүүхэнж аваа гаргаж чадахгүй байдгаараа тарчлан хөвцсээр хоцров. Түүний тисхвээ бэрх тарчлаант байдлаас тэр хавийн хүмүүс ихэд цочирдсанж очиж туслах зүрхтэй ганц ч хүн байсангүй. Дэмил айж түгссэн янзтай дор бүрнөө дуу алдан алмарын ширтцгэн. Сарагийн хувьд амьдрал нь ингээд дуусч байгаа мэт маш аимшигтай санагдана. Түүнд одоо цагдаа эмчийн аль нь ч туслахаасаа өнгөрсөн билээ. 6 дугаар хэсэг төгсөв. Зохиолч Ц мөх жаргал. Шулмас 7-р хэсэг. Яг энэ үед хар шуламд хананд аргамжуулаад салж чадхаа болсон бом авдганы сүнсч зүгээр байсангүй. Тэрээр ханнаас өөрийн хүчээр ховхорч чадахгүйч хан таган наалдсан жигтэй гулсан явсаар орон хаалганы самбарт голлож наалдаад төмөр бариулаас нь үрчиж мойнис нь саруугаараа аль хэдийнэ ирээд атгахчихсан зогсож байлаа. Тэр ийн зогсохдоо хар хэрэг минь үгнээс бид хий зөрөөд вэ? Наад нүгэл дэмийнхээ эр үлнүүдийг нь тоншиж болохгүй. Наад хар санаа дэмчин цах урчхул
Гэрээ олж чадхаа болчихно. Энд орж ирэхээр нэг нааш нь хурдан хөөгөөд орвол гэм. Амжихаа болох гээд байна. Сайн байна. Дахиад давтал. Хурдал, хурдал. Химэн бондаруу ойрорхон шумбан дайрч элдэн хөө хэрэг дэрэгдээс нь харж буй мэт яарч твдсэн ууртаа хахир сулхан дуугар тушааж байлаа. Гэвч бундаагийн өрөөсн нүдний болрыг цоо тоншиж амталсан хэрэг түүний үгийг огтхонч тоосонгүй. Нүдний амт авч улангалсан тэрээр бундаагийн эрүүл нүд рүү дахин дахин давтсаар байв. Бомо удганы сүнсч улам хилэгнэж эрүүлнүүдийг нь битхийгээд байна шүү дээ. Чамайг шийтгэн шүү. Химэн тус хоёрын дэрэгдээс нь харж буй мэт өнөөл хахир дуугаар дахин дахин зандрах хэдиж хэрэг үүнийг нь огтхонж дуулаагүй мэт эрүүлнүүд рүү дахин дахин давталж хөөсөр хашааных нь хаалганы дэрэгд хурж ирлээ. Гэлээж бундаа хашаа руугаа зүгтэж орсонгүй. Баруун өдрүүн дүүгүрийн чулуу мэт шунгнэн ирсэн хэрэг зал зал гэж сандарсан дуугаар хаширанга хоёр жудаа хий зохин үргэгээд нарагийн хашааны хаалгыг чиглэн зүгтв. Гэтэл байшинд буй бумаа удганы сүнс тэн нэг хэрэг минь ээ урд нь гараад буцаагаад хөөгөөч зөвхөн аашаал хөөж оруулан шүү дээ химэн дахин зандрахад Хэрэгч түүний үгийг энэ удаа дуулууртай гихчин дагаж. Бундагийн дээгүүр нисэн өнгөрмөгцөө тэр дорхоноо л эргэж түүний эрүүл нүд рүү дахиад л сум адил асар хурдтай шумбан дайрав. Бундаач нүүрлүүн юу юугүй тулаад ирсэн хрээнээс айхтаа "Зайл цаашаа, зайл!" гэж дахиад л хоёр чуудаа хий цохиж үргэн холдуулаад өөрийнхөө хашаа руу санд мэдхэн зүгтэн ороод байшингаа чиглэн хурдлав. Сайн байна. Хэрэг минь. Химэн бумаа удганы сүнс ихэд баярсан дуугаар хэрэгэ магтаж урамшуулв. Хэрэгч үүнд нь урамшсан бололтой бундаруу дахин дахин шумбан дайрсаар цаадханж түүнийг өөрлөн ордон ирэх тоолонд мууха хашгирч хий цохиж үргэн зүгтэж гүйсээр байшиндаа арай хийж орч чадав. Хэрэгч түүнийг гэртэ оронгуудаа хаалгаа хаахаас нь амжиж орхоор салих шүнгэнтэл шумбан дарив. Гэвч мэн зараал хэрэг арай л амтсангүй. Бундаа босох давхтайгаа зэрэг хаалгаа маш хурдан хааж амжив. Асар хурдтай шумбан ирсэн хэрэгч тас хитэл хүчтэй хаагдах хаалганы самбарыг мөргөх шахам тулаад Бундагийн эрүүл нүдийг сох тоншиж чадаагүй алдсандаа ихэд харамссан янзтай гомдолтой дуугар сулхан гуахцсаар буцан дээш нисв. Бундаач хэрэг гэртээ оруулалгүй хаалгаа ам мөлчөд хааж амжсан ч дахиад нэг аюултай нүр тулгарх нь тэрээ. Тэрээр дотгош зүгтэн орж хаалгаа яран хангуудаал хаалганыхан самбарт наалтсан бумаа удганы хилэнд сүнстэй харц толов. Бундаа түүнийг харсан даруйдаа агцхийн зочиж хаалганы байруулаас атгсан баруун гараа уугц татан авах гэдэл чадсангүй. Түүний хрээнээс нь зүгтэж үүдэр орж ирээд хаалга хаахыг нь хүлээн хаалганы төмөр бариулаас зуран зогсож байсан бумаа удганы сүнс нь түүний гарыг алидийнэ яасан ч алдхааргүй маш чан гатгсан байв. Бундаач үүнийг нь хальт хармагцаал байдгаараа айж мэгдэн "Үгүй, намайг тавь, намайг тавь!" химэн гар салгах гэж хамх хүчээр өгдсчин хашгирахад удганы сүнс ихэд хилэнтэй дуугар "Дээд тэнгэрд хэрсэлсэн нүгэлтэн минь би чиний зовлонгүй сүнсийг чинь авчихлаа. Тэнгэрд тэлсэлхээр яадгийг харвуучи." Химэн хэрэ барьхрах мэд хахир дуугар хилэнгээ түүний бугыг даган биерүүн чиглэн буцалсан халуун ус шиг уур савсуулан маш хурдтай хоржигнон урсаж эхлэв. Бундагийн хамаг би шатаж байна уу гэлтэ
маш аимшигтай хорсон өвдөж, тогонд цохиулж буй мэд байдгаараа салгалан чичирч эхлэв. Бундаач ийм аимшигтай өвдөлтийг дөнгөж мэдэрч эхлэмгцэл. Яй, яй, яй. Химэн олынхаа дуугаар муухай чарлаад тэр дорхноо чимээг болов. Хамаг чангаараа чарлаж хашгирмаар ясандаа тултал тийм аимшигтай их хорсон өвдөж байсан ч амнаас нь аваа гарах нь байтугай амсгалж ч чадхаа болов. Ядаж байхад чарлан хашгирахтаа бүх амсгалаа хөөгд гаргачихсан учраас дотор нь тэр дорхноо л амд тэмцэтлээ бачимдаж давчтаад ирэв. Түүний нүд нь бүлтрэх шахтлаа дүрлийн томорсон байх бөгөөд цоо тоншуулсан зүүн нүдний харлах болрын гүн нүхнээс хүрэн улаан шингэн урсан гарч авааш гарахаа болсон амн хагас ангаас нь чигтээ хөшчээ. Ундаагийн тарчлаан ингээд ч зогссэнгүй. Түүний нүд хамар ам чих гээд толгойд нь байх бүхэл онгорхой сүвнөөс нь улаан цус үлэлэг уур савсуулсаар садран урсаж эхлэв. Тэрээр яг л замын дэргэд үхэхээс наахан зовж тарчлан хевтээ сарайгийн зовлонг өөрийнхөө яс маханд тултал бүхэл эдисэрэ мэдрэн тарчилж байлаа. Бундааг нүгэлт үлийнхээ үрийг эдэлж ийн тарчилж эхлэх энэ хооронд удагны сүнсч хаалганаас бүрэн ховхорч өнөөх гараар нь даган удаа мэт өтгөн саарл уур савсуулан урссаар түүний цус асгар хагас ангаархай амруу яг л үргдээс айж нүхэндээ зүгтэн орох могой мэт тэр дорхонол маш хурдан гуулсан орв. Удганыг өтгөн уур савсуулсаар амруу нь час халуун цай мэт ийн урсаж орох тэрхэн дөмөчд бундаагийн хоолой амн шалц түлэгдчих шиг хисхийн аргагүй аимшигтай хорсон өвдөв. Гэвч тэрээр чарлаж ямар ч аваа гаргаж чадахгүй хөшөө мэд гөлийн хөшсөн хിവэр л байв. Харин түүний дотор орсон удганы сүнс ганц хоёрхан хорн болоод л болор цоорсон нүднийхэн нүхээр цагаан гэрэл болж хувраад харуух мэт гэлсхийн гарч ирэв. Бомоо удганы сүнс хар шулмын алдуурч тавигдах бат бүх аргамжаанаас мултарч чаджээ. Удганы сүнсийг эн гэрэл цацруулсаар харван гарч ирэх энхэн агшинд бундаач аргаш бит хитэл хүчтэй савн унамгцаа хоолоогоо хачин муухай хэлтнуусаар арай гэж амсгалж эхлэв. Гэвч тэрээр босч чадсангүй. Урдын адил нүдэж анж чадахгүй хөшөө мэд таг хөшсөн хിവэр байлаа. Харин тогонд цохиулж буй мэд муухай салгалаж татганах нь болсон харагдав. Цагаан гэрэл болсон удганы сүнс түүний дээгүр сэнс мэд маш хурдтай эргэлдэнгээ. Тэнгэрт тэрсэлхээр эмэл хатуу цэрлэл хүртдэг юм да. Нүгэлт эмэн. Хэмээн ууртай хахир дугаар хэлв. Бундаад эдгээр үгс аян нэргэх мэт аимшигтай сонсогдсон учраа өршөөл гуйх гэж оролдсон боловч хилээч хөдөлгөж чадсангүй. Хоолоо нь муухай хихтэнхаас өөр ямар ч аваа гарсангүй. Минь гисхэл ингээ дууслаа. Би улаачаа аврах минь. Химэн өнөөх хахир дугаар хэлэхтэн зэрэг үүдний хаалга өөрөө хүчтэй саван онгой. Тэгмэгц удганы гэрэлт сүнс яг л одмод гэлсхийн маш хурдтай харван гарч одов. Яг тэрхэн агшинд түүнийг ам тэмцэл заваан тарчлааж байсан өнөөхөл аимшигт өвдөлт хорслоно. Өргөс савах мэд тэр дорхноо л алга болчихов. Амьд үлдсэндээ хязгааргүйх баярлсан тэрээр тэр даруй босхоор яран өндөх гэсэн боловч чадсангүй. Дахин дахин зүтгээд ч барсангүй. Өөр хуруугаач хөдөлгөж дийлсэнгүй. Түүнийг нүдэж анижж чадахгүй яг л амьд өгтөл болгоод үлдээжээ. Амьд үлдлээ химээ дотроо цэлэмтэл баярлаж байсан бундаагийн баяр хөөрн тэр дорхноо замхарч оронд нь хачин их айдас хүзэст эзэгнүүлв. Харин энэ үед байшингийн дээр эргэлдэж байсан мөнөөх хар хэрэг онгорхоо хаалгаар хүр хүр дэвсээр эхэл бараас үртэ орж ирхэн тэрэ.
үүнийг харсан Бундагийн үнхэлцэх хагарчих шахтлаа айж балмагдав. Гэвч босч зүгтхэн байтугай нүдэж анич чадхаа байдлаа хөшсөн тэрээр удахгүй ирэх төсөөлөхөд ч халармаар аимшигт явдлыг зүрхээ агштал айж дэмэл нүлэмсэн мэлтэлзүүлэн хоолоогоо хэгтнүүлэн хүлээхээс өөр яах вэ? Хэрэгч орж ирсэн даруйдаа Бундагийн толгой дэгүүр нь тойрон эргэлдэв. Бундаач хэрэг өөрөөсөө үргэж холдуулахаар хашгирах гэж, гараараа цохох гэж, толгоогоо сэгсрэх гэж хичнээн оролдоод ч чадсангүй. Хэрэгч түүний энэ байдлыг мэдсэн мэт толгойг нь хидгэн тойроод нүүрүүд нь салхи таттал хэд дэвснэ. Эрүүн дээр нь махир хумстай хар сарвуугаараа зөөлөн бов. Айхын туйлд төрсөн Бундаач түүнийг эрүүн дээр нь буумагц дахиад л хайшрах гэж, гараараа цохох гэж, толгоогоо сэгсрэх гэж хэд хэд оролдсон ч алийг нь ч хийж чадсангүй. Зөвхөн хоолоогоо муухай хягтнуулж, задрах төгсөн зүрх нь улам хурдан хүчтэй зохлож эхлэв. Зөхрөнгөө барж, золгүй хов тавлантайгаа бүрэн мөсөн эвлэрсэн тэрээр нулимстай шаналанд эрүүл нүдэрээ хэрэний хурц хушууг хараад энэ л хурц эвэр хушуугаараа нүдийг минь цох тоншоод юу ч үлдээхгүй итэндээ гэж бодохоор л үнэхээр аимшигтай санагдав. Ирээч энэ бодлыг нь таасан мэт түүний баруун нүд рүү хорхойч сунсан үлэн харцаар ширтэнгээ өдсөдөө шилгэн сэгсрээд тагнаага хитэнтэй таршин дуугараад мөнөөх нүлмэстэй мэлтэлсэн шаналанд нүдийг нь шууд л сох тоншхон тэр. Бундагийн нүднээс гал манс хийгээд тэр даруй ёроолгүй нөх мэд түнэр харанхуйтай очров. Бас хажин их өвдөж эхлэв. Хэрэгж золгүй түүнийг амдаар нь нүдийг нь үргэлжлүүлэн тоншиж зулгааж амтрахан идэж гарав. Идүүлж буй нүд нь тисгэд бэрх аимшигтай өвдөгч тэрээр хэрэг цогчиж хашгирчиж зовхож анч чадахгүй байдгаараа тарчлан хөвцөр л байна. Энэ тисгэн аргагүй аимшигтай өвдөж тарчлах нь хоёр нүдээ өртөсж үгүй болтол идүүлж дуустал үргэлжилнэ. Бундаа өөрийгөө хамгаалж чадахгүй ямар ч хөдөлгөөнгүй яг л үгсэн мэт хөвдөж байгаад амдаараа хоёр нүдээ юу ч үгүй болтол нь идүүлж цус тунарсан онгорхой хоосон ухрахаагаараа таац ширтэд үлдэнэ. Энэ бол төсөөлөхөд ч аимшигтай гисгэл үлээ. Сарагийн дүрд хувирсан бийцсэн хар шулам нөхөр сарагаас нь хүүхэд олохын тулд яран ихэлсэн үлэн барооны хуйл тачаалдаа ухаан сэхээгүй болтлоо байдгаараа улангасчихсан чанга чанга дуу алдан гинэж доор нь цогж байв. Хар шулам энэ халуухан ажлыг Бундаа болон бусад хүүхний бийж шүглэн цөөнгүй хийж байсан ч хүний мах цуснд бүрэн бийжж Сарагийн биеэр хүртэж буй энэ удаагийн амтд таашаал нь өмнө хөөсн хідэн хув илүү сайхан таатай мэдрэмж төрүүлж байла. Төвний улам оргилн дэврэх хуйл тачаалд таашааллын дэргэд өмнөх хурцлын үеэр хүртэж байсан сайхан мэдрэмж нь бүрэн боловсорж цус мэд улаан болсон амтд гүзээлгэний гэдгэн байдгаа зүгээр л долоох төдий амтлаад орхисонтой адил байсан аж. Дэмээс тэрээр хуурай өвс халуурсан намрын талд гарч салхины хүчээр улам тэлэн дүрэлзэх халуун түүмэр мэт үргэлжлэх тусан бүр илүү таашаалтай болох хуйл тачаалынхаа ханамгүй сайхан амтанд бүрэн автаж орчлонгоос бүрэн тасарсан учраас бумаа удганы сүнсийг чөлөөлөгцснэгж Бундаа хүүхнийг амдаараа нүдэ идүүлэн зовж тарчилж бөгж сараагч татал дөгөн унахыг мэдэх сэргэг ухаан сэхийгэг ээжээ. Өгөн тэрээр энэ үүлэн барооны хуйл тачаалдаа ингэж бүрэн автаагүй бол эргэн тойронд юу болж байг төвөггүй мэдээд
замын дэргэд амь тэмцэлээ тарчилж хөвтэй сара дээр аль хэдийн очоод алагнууд. Амин зүрхийг нь амьдаар нидээд зогсохгүй. Халуун буйг нь тэр жигтэн залгиж хавав. Гэвч Эрдэнэт хүний яс махан лагшинд бүрэн бийжээд өөрийн бие сэтгэлээрээ хүртэж буй анхны хурцлын хуйл тачааллын бэлуур мамтанд бүхэл оюун санаа хамаг эд эсээрээ донтон мансуурснаас болж өөрийн гүцэх ястай нүгэл түлийг тэрээр тас мартжээ. Нарааж сэтгэл дотрыг нь байж адтал гжигдэх ийм сайхан тачаадан гинэх адын дунд нь бүрэн ховсдуулж орчлонгийн бусад жаргал болоод зовлонд бодлосо бүрэн тасарч далаа мэт жаргалыг бүхэл бие сэтгэлийнхээ эдэсээр хүртэж байлаа. Гэвч дээр нь үнэний дэлэн шиг хоёр том хөхөө савчуулан байдгаараа тачаадан гянаж цовхчих үзэгсэн тэлхнэрэ тун удахгүй ямар аимшигтай үзээр амтан болж хуурангууда өөрлөн яаж улангасан дарихыг яахан мэдэх хүлээ. Замын дэргэд чинээндээ тултал номорч татганан хевтээ сарагийн амин үхэл амьдралын цагт иржээ. Түүний хоёр нүд чих хамраасан зогсолтгүй урсах цус амнаас нь сахрах улаан хөөстөө нийлэн доош урсаж дээлийнхин энгэр цээжийг нь нэвт норгож царай нь цусгүй мэт хувхаа цайжээ. Тэрээр энэ байдлаараа удаан тисэхгүй нь ойлгомжтой харагдаж байна. Тарчилж байхад нь аргаш гэдэж нуруу номорсаар толгойн бүр хоёр шилбэнгийнхээ дунд орсон ч зогсохгүй. Гол ясных нь хамаг үе мултарч хугарч байна уу гэлтэй чад чад нук нук гэх эвгүй муухай хослон дуурч улам хотоосаар байх нь үнэхээр тисгийн аргагүй аимшигтай өвдөж байсан учир сүулдэ төвчээр нь барагдаж амьдрах биш аль болох хурдан үхэх юмсан хэмээн хувь тавлантайгаа бүр эвлэрч үглээ хүлэн чинээндээ тултал зовч тарчлан хэвтэн. Тэр хавьд байх хүмүүс түүний энэ аимшигтай байдлаас айснуу эсвэл хэрэгт орохоос болгоомжлснуу туслах сэтгэлтэй ганц ч хүн гарсангүй. Дэмил айж бүлтгэнсэн нүдээр түүний зүг ширтэн зогсцгоо. Сарааг үглээ хүлэн ам наан там цаан чинээндээ тултал зовч тарчлан хэвдэж байх энэ үед хар шулмын аргамжаанаас өөрийгөө арай гэж мултаж чадсан бумаа авдганы гэрэлт сүнс түүний дэргэд бодлын хурдаар харван ирв. Тэгмэгцээ хөөрхи сарагийн хизээ мөдгүй ухаан тавих гэж буй тарчлаанд төрхийг харангууда түүний зулааруу од харвах мэт гясхийн яран орв. Удганы эрхийн чинээ болсон гэрэлт сүнсийг түүний зулааруу ийн гэрэлт гясхийлхэн харван орхыг тэр хавийн хүмүүс хараад айх найж гайхан гайхан харцгаана. Ганц нэг хараагүй нэгэнд хэлэхэд яагаад ч итгэхгүй энэ хачирхам сонин үзэгдлийг удсаараа бичиж харагдана. Харин сарагийн биед яран орсон удганы сүнс түүний биеэс төвчгийн аргагүй аимшигтай өвдөлт асар их айцыг мэдэрсэн тул тисгэ байж адан хэдхэн хорон болоод яран буцаж гарч ирв. Ийм буцаж гарахтаа гэрэлс үндсний байдлаар биш өөрийн эмгэн дүрээр гарч ирв. Уг нь тэрээр буцаж гарахтаа түүний биед орсон сүнснийхээ хагасыг гаргачих санаатай эн өөрийн дүрээр гарсан аж. Гэвч сарагийн айдас нь тийм боломжийг өгсөнгүй. Уулаач охны чинь айдас чамайг хүлээж авахгүй бас гаргахгүй гэж хар шулмын хэсн нь үнэн аж. Харин байдгаараа номрон тарчилж хэвтээ сарагийн нуруунаас харвах мэт маш хурдтай үсрэн гарч ирсэн улаан дээлт удган эмгэний сүнсийг харсан тэр хавийн хүмүүс бүгд л үхэлцгээ хагарах шахтлаа айж мэгдцгэн ойр ойрхон эргэж харан цааш зогтов. Энэ мөчид сарагийн нуруу нь үрч хурдан хотой нөмөрч чад чад нук нукхийн дуурах нь үрч тод сонсогдож эхлэхэд үхэл яс махан үрч илүүтэй янгинэн өвдөж гарав. Энэ өвдөлтийн дэргэд төрөөнийх нь ердөө чимхэх төдийл өчүүхэн байсан аж.
эр хүн байсан бол нуруу нь аль хэдийнэ хугарч амьсгал тасарч байлаа. Эмэгтэй хүний бие эр хүнийхээс илүү уян байдаг тулдаал ууц нуруу нь хугарчгүй өдий болтол тесэд байв. Гэвч бүсгүй хүний бие хэдий их уян байдаг ч хүн лим хойно нугарч хотоон хүрэг туйлын хэмжээтэй учир одоо ердөө ганцхан ямхал нугарахад ууц нь хугарч нугсан тасран ам тавих байлаа. 7-р хэсэг төгсөв. Зохиолч Ц. Мөнх Жаргал. Шулмс 8-р хэсэг. Чинээндээ тултал өвдөн тарчлах өвчнөө бүрс тэсвэрлэхэ байсан хөөрхий сарааж хурдан үхэхийг л бодон тэр мөчийг байж чадтлаа үсэн хүлээж байв. Тэр мөчинч тулаад ирв. Энэ аимшигт мөчийг зөнгөөрөө мэдэрсэн сарааж хоолоогоо хэлтнуулан эдсийн удаа амьсгал авлаа. Чинээндээ тултал нуморсон нуруу нь одоо ганцхан л нүг гээд чанга дуурахад л түүний амьсгал төгсөх байв. Гэвч тийм аимшигт явдал болсонгүй. Түүний толгой нь хоёр өвдөгнийхэн хооронд хөрмөгцөө цааш шахалгүй тэрд орол зогсож гов. Гэсэн ч уцаж тэнийхгүй яг тэр номорч хотоос нь тарчлаанд байдалд хөрчхөв. Нурууных нь бүхэл ясмах нь гол тасрах дөхтөл үнэн аимшигтай янгинэн өвдөж байлаа. Үг дуурах нь байтугай нүдэж анич чадахгүй хөөрхий сараа хурдан л үхэх юмсан химээн дахин дахин бодно. Сараагийн тарчлаан нь удгны сүнсийг биерүүн ороод гарснаас хойш ердөө ганцхан үрт амсхан аваад гаргахын бяцхан агшинд өрнж бийж түүнд хэдэн 10 минут шиг урт санагдав. Харин удгны сүнс түүнийг үхэхгүй маш сайн мэдж байгаа ч түргэлэхгүй л бол нөхрийнх нь ам удгны ирэн дээр ирсэн учир сүүлийн ганц аргаа хэрэглэж нараагийн дүрд яран хувирав. Сарааж тэсхийн аргагүй хөвдөж тарчилснаас болоод удгны сүнсийг ирснийг огт мэдэх ухаан сэхэн байхгүйсэн учир үүнийг өөрийнх нь яг дэргэд нөхрийнх нь дүрд хувирахыг огт хонж анзаарсангүй. Их удгны сүнсч түүнд ийм боломж өгсөнгүй. Тэрээр нараагийн дүрд хувирсан даруйдаа сарагийн урд гарч тулан очив. Сарааж түүнийг олж харамгцаа эхлээд итгэсэнгүй. Нөгөө аимшиг чулмыг л нүхрийнхэн дүрд хураад ирчихэж гэж бодоод хашгирах гэсэн боловч дуу нь бас л гарсангүй. Хоолоогоо хэлтнүүлэн арэ гэж амсгална. Нараагийн дүртэй болсон удгны сүнсч үүнийг мэдэж түүний цуснд будагдсан хацрыг нь зөөлөн илэнгээ. Би хүрээд ирлээ хань минь. Одоо айхам юу ч байхгүй. Тэр шулан байхгүй болсон. Чийж удахгүй зүгээр болно. Өөрийнхөө үзэгслэн дүрт уцаж орно шүү дээ. Чамайгаа танайгуд уучлаарай. Химийн гимшиж жаргатсан зөөлөн дугаар хэлв. Сарааж түн рүү айх гайхах нь ээлжилсэн тарчлаанд нүдээр итгэж ядан гүлээсэр байв. Будганы сүнсч өмнө нь сөхрөн сууж хэсэрэ хань минь жахаал тисчих удахгүй зүгээр болно гэж цусны нулимсанд болгсон шаналт нүдрүүн энерж харилсан улаан харцаар харанга аргадан хилээд духайг нь зөөлөн өмсөв. Сара үүнд нь бас л итгэсэнгүй. Гэхдээ хов тавлантайгаа эвлэрсэн түүний өвчнөдөө тарчилсан нүдэнд яавч яг гэсэн байртай хорсолтой хэрнээ шийдэмг харц тэр дорой тодроод ирв. Уудганч энэ завшааныг ашиглан түүнлөө гэрлийн хурдаар яваад орчхов. Гэлээч уудганы сүнс түүний биеэс дахиад л тэсхийн аргагүй өвдөлтийг мэдэрсэн учир сэтгэлийг нь бас л эзэгнэж чадсангүй. Түүний гол тасрам аимшигт өвдөлтийг хэдхэн хором тэсвэрлээд цааш тэсэж чадахгүй гэрлийн хурдаар уцад зүгтэн гарав.
Тэгээд түүн рүү өрөвдөж цохирсан нүдээр ширтэж хэсэг ажив. Гэтэл туйлдаа тултал номорч тарчлан хевдээ сарагийн хөгшин төрөх нүдрэмхийн хооронд өөрийн цэл залуухан төрхөнд хувирчхов. Тэгмэгцээ туйлдаа хүртэл хотоож яг хугарахад бэлэн болсон нуруу хүзүүн алгуурхан тэнийж эхлэв. Удганы сүнсч үүний хармагцаал цохирч гутарсан өрчгөр царайд нь баярын мишэл гээгээд ирв. Тэрээр түүнээс гүйцэд гарч чаджээ. Сарагийн нуруун ийн дэлбэгээ дэлгэж буй цэцэг мэт алгуурхан тэнийж үүндийн зэрэгцэн голыг нь таслахт өгсөн өнөөх аимшигт өвдөлтөнд баг багаар сарниж эхлэв. Хурдан үхэхийг л хүсэж байсан сарагийн сэтгэлд амьдрах итгэл найдварын гэрэл гээгээ тэр дорхонол гэлс хийгээд иржээ. Гэвч эргээд татчих үедээ гисэн айдас давхар төрж дахин дахин бодогцоор байлаа. Харин удганы сүнс энэ айдас төгшөрийг нь мэдрээд түүний бие рүү норж зүрхэлсэнгүй. Дахиад л дутуу орчхол удахгүй харшилмын хоол болох гэж буйгаа мэдхгүй. Далаа мэд жаргалд умбан тачаатан хэвдэх нөхрийг нь аварч чадхаасаа өнгөрн хэмээн болгоомжилжээ. Дэмээс тэрээр сарааг босоод ирэхэд нь айлгаж чожоохгүй тулд тэр дорхоноо сарин алга болов. Сарааж дэлбэгээ дэлгэж буй сараан цэцэг мэт алуурхан тэнийсээр хөвийн байдалтай орв. Өнөөх их тарчлаан төвчнөнж үүнтэй зэрэг ор мөргүй намжв. Нулимсных нь хоёр сүв, хоёр чих хамраас нь садран өрсөж байсан цус амнаас нь сахарах улаан хөөсөнч зогсжээ. Тэрээр ийм буцаж тэнэмэгцээ харахад эвгүй хэдэнтэй татгам жижигэнснээ яаран босоод нүүр амаач арчилгүй хэн нэгнийг хайх мэд эргэн тойрноо айж түгшсэн нүдээр гүйлгэн харлаа. Тэр өнөөх хар шулмыг нөхрийнхэн дүрээр ирсэн гэж бодсон хэвээр байсан учраас түүнээс айн болгоомжилж зүгтгэж зихэж байгаа нь энэ байв. Гэвч тэрээр түүнийг олж харсангүй. Харин саяхан өөрлөн гайхаж сониучрахан байсан хүмүүс өөрөөс нь ихэд айсан янзтай байн бай эргэж харан зүгтэж үг хараад учрыг ойлгохгүй энгэрцээж хоёр гараа ээлжлэн харлаа. Тэгээд сая өөрийгөө хэвийн төрхөндөө буцаж орсныг мэдмэгцээ ядатлаа баярлаж гайхан нойтон цус судалдсан хоёр хацраа хамраа тэмтэрч үзв. Удганы сүнсч өлөн чөлөөний нарам мэт энхэн өчүүхэн сим хийгээр түүний бие рүү нэвтрэн орв. Гэвч сарагийн дотор уцаад эмгэн болчих үедээ гэсэн айдас хургасан хിവэр байсан учраас оюун санааг нь эзэмдэж өөрийн болгох ямар ч боломж байсангүй. Тиймээс түүний биеийг өөрийн хөгшин дүрд орхоос нь амжиж яаран боцож гарав. Сарач удганы үл үзэгдэгч сүнсийг бие рүү норсон даруйда буцаж гарахыг огтхонч мэдсэнгүй. Тэрээр хоёр гарынхаа хуруунуудаараа хазар хамраа тэмтэрч чимгэснэ. Өндөгнүүддээ наалтсан цусыг хараад нүдээ томортол нэг сүрхий цочв. Харин удганы сүнс түүний байдлыг хараад сэтгэл зүрхэнд нь нэвч чингсэн айдас нь мөдөд сарнихгүй бүрэн ойлгож нөхрийнхэн дүрээр дахин тодрон гарч ирээд "Сара, надад услаач" хэмээн шаналт цөхөрсөн нүдээр ширтэн хэлв. Сарач нүднийх нь өмнө гинэд гарч ирсэн түүнийг харангуутаал ихэд айж цочон "Зайл, зайл цаашаа" гэж айд сандран ухрангаа хашгираад цааш эргэн хам хурдараа зүгтв. Байдал бүрч дордв. Гэвч тэрээр машин цуугаа зүгтлаач сүнснээс яахан холдож чадах үлээ. Удганы сүнсч түүний урд нүдрэмгээс гурдан агшинд гарч замыг нь хаан загсав. Сарач түүний хармагцаа дахиад л агт сэтлээ зожиж зов тусмагцаа "Зайл, зайл цаашаа" гэж хашгираад эргэн зогтов. Харин удганы сүнс энэ удаа түүний урд гарч айлгсангүй.
Учир нь тэр удамчныхаа зүг зүгтэж байсан тул түүний гэрлүүн улам ойртуулхаар удганы сүнсч хөлөө хөдлөхгүй хэрнээ түүнээс ердөө ганцхан алхмын ард даганга. Би нөхрийн чинь сүнс байна. Намайг удахгүй нөгөө аимшигтай шулам чинь идэх гээд байна шүү дээ. Надад туслал да. Надаас битгий ээ. Чийл надад туслаж чадна. Химэн өрдийн адил царайчлангүй. Сарааж араас нь холдохгүй дагах түүнээс өнгөлцгийг хаврах шахтал айсанда үгэнд нь итгэсэнгүй. Зайл! Зайл! Туслаарэ! Туслаарэ! Гэж түргэн түргэн эргэж харан чанга хаширхан зүгцаар байв. Надад итгэлтэй. Тэр аимшиг чулмыг чамайг хамгаалаад би улаан дээрд удганы сүнс ганцаараа ягаатч дэлэхгүй. Чи тэр удганы сүнстэй хамтарч байж тэр хүн аимшиг чулмаас нөхрөө аварч чадна. Дэснэ. Ундагийн хоёр нүдийг ухаж идчихэд өөдөөс нь яаран нисэж ирж буй хэрэг хараад чи өөдөөс чинь ирж байгаа цаад хэрэгээ хардаа. Бомо удганы сүнс. Энэ хэрэг хоёр чамайг хамгаалаагүй л бол чи аль хэдийнэ тэр аимшиг чулмын хоол болох байсан юм гэв. Сара энэ үгсийг сонсоод хүрх хүр ниссээр дээр нь ирсэн хэрэг өдөө хараад өөрийг нь хамгаалаад байсныг гэнэт санав. Гэвч удагнаас айж зүгтхаа байлсангүй. Гэхдээ өөрийг нь хамгаалж ардаас нь салахгүй дагаад байт хүнлөө довтлох болов уу гэж хэрэг өдөө аврал гордсон нүдээр байн байн харж зүгтсаар байв. Гэвч түүнийг хэрэг энэ удаа хамгаалсангүй. Түүний дээгүүр нь аргадах мэт зөөлөн гаглаж тойрон эргэлдэж эхлэв. Хэрэгний энэ аргадаж учралсан айдуу дун түүнийг удганд итгэж айхгүй байхыг гуйж байна энэ байлаа. Сарач хэрэгний хэл ямар мэдэх биш. Үүнийг нь яахан ойлгож ухаарах лээ. Өгөн дөнгөжил саяхан бундаа болон нөгөө хоёр залуугаас өөрийг нь ам хайргүй хамгаалан тэмцэж байсан. Эдэл одоо ард нь салахгүй дагаад би нүхрийн дүрд хуурсан сүнс. Шулам нь мэдэгдэхгүй зүйлээс өөрийг нь хамгаалахгүй өнөгтэй жимшиг, аргадсан жимшиг зулхан гаглан эргэлдээд байгаад нь жаахан эргэлдсэн ч гэрээр айж зүгтсаар гудамжныхоо үзүүрт эрд орхоно л тулаад ирв. Гэвч түүнд гудамж өрөөгөө орж зүгтэх зориг байсангүй. Гудамж өрөөгөө оролгүй замын хажууг даган цааш үргэлжлүүлэн зүгтэх гэж оролдов. Гэвч удганы сүнс ийм боломж өгсөнгүй. Төвний урд нь дахиад л гинэд тодрон гарч замыг нь хаан зогсов. Сарааж ард нь дагаад байсан түүнийг урд нь дахиад л гэв гинэд гараад ирсэнд бас л агдас хэтлээ зочиж зайл хэмээн хашгираад эргэн зүгтэх гэв. Гэвч удганы сүнс дахиад л яг өмнө нь гинэд гарч ирэв. Түүний сүнсээ залтал айсан сарааж түүний хармагцаа дахиад л нүдээ томортол цач мөгцөө 2-3 алхам ухраад түүнээс яаж зүгтэж салхаа мэдэхгүй өөдөөс нь дуугарч чадахгүй тогтож ядсан харцаар бүлтгэрэн ширдэв. Сара одоо дахиж гэртэ очих нь байтугай. Удам уруугаач орж зөрөглөхгүй түүний айж бүлтгэнсэн докторгүй харц нь маш тодорхой хилээдэг үү. Үүнийг ойлгосон удганы сүнс надаас буй тэр хар шулам чиний төсөөг угаад бүрэн бэйжиж дээлтгэн аргагүй хүчтэй болсон. Чамайг хамгаалаад би удганы сүнс ганцаараа яагаадч дээлхээс өнгөрсөн. Нөхрөө тэр аимшиг чулмын худах мэд хурц араа соёод өмхий амнаас эсэмэнд аврахыг хүсэж байгаа л бол удганы сүнсийг биедээ гүйтэд оруулж оюун ухаанаа бүрэн эзэмдүүлээ. Ингийн тулд чиний сэтгэлд өчөөхөнж айц байх ёсгүй. Айца хурдан үлдэнхөө. Сэтгэлээ хурдан цахир. Аврах цаг бараг л үгүй боллоо. Тэр одоо ажлаа дуусгах гэж байна. Хурдлал та.
химэн удганы сүнс нөхрийнхэн дүрээр яран хэлв. Гэвч Сара үүнд нь бас л итгэсэнгүй. Үгүй, үгүй. Чи худлаа хэлж байна. Чи бол шулмас. Химэн Сара ойлгоны чичирхээсэн дуугаар хэлв. Чи эндүрч байна. Чамайг хамгаалаад бай улаан дээр сүнс бол чамаас эхлээд тоолоход юстөх өмнө үеийн их удган бума юм ээ чинь. Чи түүний улаач болох ёстой хүн. Чи удган бол утмын сахиустай төрсөн. Надад итгэлтэй. Химэн уучралхад Сара. Чи худлаа ярьж байна. Энэ бол худлаа гэж итгэлгүй сулхан дуугар бовтно. Гэхдээ тэрээр угийн их зүсэг бишрэлтэй нэгэн учир түүний эдгээр үгсийг сонсоод өөртөө багч гисэн эргэлзэж эхлэв. Удганы сүнсч байдал найштай болж буйг түүний айдас эргэлзээ цүлэлдсэн харцнаас нь тэр дорол гадарлав. Гэвч одоо түүнийг өөртөө бүрэн итгүүлж айдсыг нь ормургүй үлдэн хөөж би сэтгэлийг нь өөрийн мэт эзэмдэж нөхрийг нь хүний махц усанд улангассан арзаас нь том амнаас яагаад ч амжиж аврахаасаа өнгөрсөн байлаа. Учир нь энэ агшинд нараа хар шулам хоёрын урд удаан үргэлжилсэн далаа мэт тарчлаанд цэнгэл дуусч үслэн шингэнэ сэтгэл маш их ханамжтайгаар зэрэг зэрэг дуу алдацхан гадагшлуулж байлаа. Ялангуяа хар шулам өөрийн аимшигт дүрдэ ховорчсон дотор арзаа муухай хагирган чанга дуугаар тас тас өхөн инээ далдан эхэл жаргал таашаал дүүрэн дур ханаж байв. Хар шулмыг хүмүүний жаргалын дээд огшмиг хүртэн байхтай зэрэг толгой дээрх өнөөх олон наж могоонууд нь ч бас давхар дур ханахын сайхны мэдэрч буй элт сусан улаан нүдэ хагас анин сүмэлгэж ама хагас ангаан хунчиг таатайхан зөөлөн дуугар найрсаж байла. Шулмын доор байх нарааж түүний шалбар норсон бариун өтрөнд хүслийн шингэнэ цацах яг тэр таашаалтай сайхан мэдрэмжинд хамаг ухаан санаагаа алдчихсан байсан учраас харж сонссон бүгдийн сүнсэн зайлам аимшигт дүр дотор хэрт хийлгэм шулмын муухай хахирхан инээдэг эхэндээ анзаарсангүй. Гэлээш ямарч чалхтай эр хүний нэгэнд гадагшилж эхэлсэн дурын шингэн нь ердөөл 2-3 хүн хормын дотор л ихэнх нь цацагдан гарч төмөр мэт дүрэлдсэн өнөөхөх хүсэл тачаалн тэрхэнд ороод нав сунтарч дөнгөжл цогтүүдийнхэн уулалдсан өчөөхөн хүслэл үлддэг учраа нараагийн ухаан санаа нь тэрэл жамаар эргэн ирэв. Тэгээд өнөөг хахир муухай инээдэг дөнгөж сонсмогцоол ардс хээтэл цочиж дээр нь бөхсөө ганц нэг өндөлцүүлэн асгартлаа дур ханам бэ эхнэрээ харлаа. Гэтэл түүний дээр нь эхнэр нь биш. Шавшар араа соёогоо ардзайтал ангаалсан хүн дүрст аимшигэн амтан таац ширтээд муухай хахир дуугаар ихэл таашаалтайгаар тас тас инээж байх нь тэрээ. Нарагийн зүрхэн золтой зогсчихсангүй. Тэрээр тэрхүү аимшигын амтныг харангуутаал бурхан минь гэж голынхаа чанга дуугаар ээрж гацсан хашгирхтагаан зэрэг тэр дараа ухсхийн босох гэтэл би энэ огт хөдөлсөнгүй. Ингтэйгээ зэрэг шулмыг гараараа түлхэн унгаах гэсэн боловч гараач хөдөлгөж дэлсэнгүй. Тэрээр босох гэж шулмыг гараараа түлхэж унгаах гэж хэд хэд оролдов. Гэвч манер биеийнхээ аль хэрэгтэн ч хөдөлгөж дийлсэнгүй. Бүр нүдэж анич чадхаа болжээ. Хашгирах гэтэл дуун гарсангүй. Тэрээр өөрийг нь зайдалд суулсан шулам руу айсан нүдээр харсан чигтээ гүлээж ама хагас ангаан тэр дорхнол хөшөө болтлоо хөшөж орхижээ. Шуламж түүнийг өөр тоосон шинжгүй хүслийн бүг шингэнэ дуустал өнөөг муухай хахир чанга дуугаар тас тас өхрөн инээж
сая л нэг юм шавайн гүйцэд ханаж орчлонгоос тасарсан байсан ухаан санаа эргэн ирэв. Тэгээд өөрлөө нь айсан харцаар гүлэрсэн чихтэй таг хүчтсэн нарааг толгоон дээрээ арзаа муршилзах нажмогоонуудынхаа хамт сусан улаан нүдэрээ эхэл талархалтай харав. Нарааж шулмын толгой дотор арзгантал муршилдах олон нажмогоог сайл олж харав. Шулмын толгой дээр аргалцсан муршилдах могоонууд хэдийгээр хилэнтэй биш ч гэлээ үнэхээр аимшигтай харагдав. Ялаалаа сайхан залуу минь. Хар шулам би шавьяга хантал тачаад нь жаргалаа. Удахгүй би чиний хүүхдийг төр үлнэ. Гэхдээ чи надаас мэдлэх өхөөрд мөрөө харж чадахгүй даанч харамсалтай. Учир нь би чамайга яг одоо идэнэ. Гэж хар шулам өнөөх муха хахир дуугар сэтгэл түн баясгалантай хэлв. Нараад түүний өмхий амьсгал хангалуулан хэлсэн сүүлийн хідэн үг маш аимшигтай сонсогдов. Гэлээч босож зүгтэх нь байтугай хашгирч чадхаа байсан тэрээр дэмийл хоолоогоо хэлтнуулахаас өөр яаж чадсангүй. Нараа түрүүхэн гэрт нь амнаасаа цагаан хөөс өсчүүлэн орж ирээд "Ханя, надад туслаарай, би хэцүүдлээ" гэж байсан. Улаан дээд эмгэний хэлсэн бусад бүх үгийг энхэн хоромд эргэн санаж амжив. Тэрээр эцсийн мөчөд тэр эмгэн жинхэнэ эхнэрэн байсныг ойлгож ужир явдлыг хагас дутуучих гэлээ ухаарв. Гэвч одоо дэндүү оройтжээ. Дээрэн зайдлан суусан аимшигт хар шулам одоо удахгүй түүний хоёр нүдийг өнөөх хар ирээ наж могоон хэлээрэ амьсгаа аваад гаргахын хооронд суг татаад зажлахч үгүй тэр дорн залгичхана. Дараа нь цээжин дотор нь байдгаараа төгшин хүчтэй зохлох амин зүрхийг нь эдэн. Тэгээд амгээ болсон биеийг нь өглөөр нь залгина. Яг л хээрийн огт нь залгиж би могоошгөл залгина. Нараагаас үч өхөнж яс үлдэхгүй. Ийм хүү нараагийн амби үглийн ирмэгдэр яг тулан ирэх энхэн мөчийг удамчны үзүрт зогсоо бомо удганы сүнс сараа хоёрын дээр аргадангүй зөөлөн дугаар гуаглан эргэлдэх хэрэг удахгүй болох гэж бэ. Аюулын мэдэрсэн бололтой сандарч балмагдсан чанга дуугаар хэд бархираад өнөөх байшин чиглэн бүх хурдараа нисв. Удганы сүнс ч хэрэг ийн хэд бархираад нисэн одохтой зэрэг учрыг тэр дорхнол мэдэж нөхрийг чинь хар шулам идэх гэж байна. Араас ирэхийг чинь би мэдэж байна. Айж огт болохгүй шүү. Чамайг тэр шулам одоо яаж чадахгүй. Айж л болохгүй. Араас гурдан ирээрээ би ганцаараа яагаад ч хүч хөрөхгүй шүү. Химээ яран хилэнгүүтэй гинэ талга болчихов. Тэрээр нөхрийг нь хар шулмын амнаас аврахаар яран одож байна энэ вэ. Сара түүний өгөнд итгэх хэцүү байх ч хэцүү үнэн бэрх хоёр сонголтын дунд яхаа мэдхэ болов. Түүнийг ин аз бодлын дунд яхаа сайн тунгааж амжаагүй байтал цагдаагийн машин дохиогоо хангинуусаар холгүйхэн ирж буй нь сонсогдов. Сарааж аргаш иргэн харангуутаа цагдаагийн машиныг гар даллан хашгирч дуудсаар өөдөөс нь өгтөн яарангүйлээ. 8-р хэсэг төгсөв. Зохиолч Цэ Мөнх Жаргал. Шулмас
Төгсгөлийн 9 дугаар хэсэг. Агуут сүрэн муухан өмхий амьсгалаар нүүрүүд нь халуу төнтөл хахир дуугаар тас тас хөхөн энийх хар шулмын том амнд нь багтаж ядан яр зайх хурц араа соёнууд нь нараад үнэхээр аимшигтай харагдаж байна. Энэ аимшигтай хурц араа соёогоороо намайг амьдаар минь тас тас хазан идэх байх та. Бээч үнэн аимшигтай зовж харчилж өгөхөн дээ. Ядаж өрөөсөн гарааж бол тухай хөдөлгөж чаддаг ч болоосай. Тэгвэлж учир биш шүү. Хэмээн дотроо урагдтал шаналн хэвдэхдээ өчүүхэн чадгаа хөдөлчихийг хичээн хамаг хүчээ шавхаж цогролтгүй зүтгэнэ. Хамаг хүчээ шавхаад ингээ зүтгэхэд ивэл гар хөл нь хөдөлчих юм шиг санагдана. Гэвч түүнийг хөдлөх гэж зүтгэх бүрт амьсгал нь бүрчихээр давчтаад тамир нь улам султан доройтж байв. Шуламж үүнийг нь мэдэж "Сайхан залуу минь. Наад бузар завлонгоо ингэж заваах хэрэггүй дээ. Чи яаж ч хүчлээд нэмэргүй." гэж түүнийг тавлан өнөөх муха хахир дуугаар тас тас өхрөн инээснэ. Царайн гинэд ховсхийн араа соёого архирах мэт ярзайлгав. Төвний баясаланц царайг ин уур хилэнгээр дүүргэх энхэн агшинд толгой дээр нь арвалзах өнөөх олон наж могоо дөрвөн соёого байдаар нь ярзайлган хэрхэр гэж зэрэг зэрэг маш хилэнтэй дуугарцааж харигийн бие хуран түүний нүрэлөө үсрэхэд зэхэв. Нараад энэ байдал нь маш аимшигтай харагдаж яах гэж бүгэн зөнгөрөөл ойлгож бүрч ихээр төгшөв. Шуламж удсангүй хагас ангааж ярзаасан өмхий амнаас нь өнөөх хар ирээн наж могоо хилэн сум адил харван гарч түүний зүүнүүдийг нь гал манарч өвдтөл нь хазав. Нараа нүдэ аних гэж оролдсон ч бас л чадсангүй. Өнөөхөл гүлийж ширтсэн чихтэй хөшсөн хിവэр байла. Шулмын наж могоо хилээж түүний нүдийг хазаж өмгсөн даруйдаал сугдатан авч эзнийхээ өмгхийн ам руу буцаж оров. Нараагийн нүдийг сугдатан гаргах тэрхэн агшинд нүдийг нь холбсон судас тасарч ухрахан угаар часхийн өвдөж галны манс хийгээд тэр дорхоно харанхуйлав. Шуламж нүдийг нь аманда өмгсөн даруйдаал зажлахч үгүй шууд л гүд хитэл залгиад үлдсэн ганц нүдрүү өнөөх хар ирээ могоо хилээ дахиад л сум адил харвав. Үүнийг харсан нарач ингээд таг сохор боллоо доо гэсэн харанхуй бодол тэрхэн агшинд бодож амжих тайган зэрэг нүдэ аних гэж дахиад л оролдов. Гэлээж дахиад л анич чадсангүй. Өнөөх наж могоо хэлж нүдний өмнө тэр дорол тулан ирв. Нараагийн дотор ингээд л дууслаа да. Нэгэн дүгхээс хойш юунд айх вэ гэсэн зарим бодол тэрхэн агшинд харван орж ирлээ. Гэвч түүний үлдсэн ганц нүдийг хар ирээ могоо хэл арай л хазаж амтсангүй. Нүдийг нь бараг шүргэх шахад тулж ирмэгцээ хэр гэж маш хилэнтэй дуугарч нүдүүд нь салхи хүлээтэл тас хийтэл нэг хий хазаа зогсов. Айхгүй хижээж байсан түүний гүлэжирдсэн нүдийг золтойл өмхөө давчхалгүй нэлээн дуу шуутай хий хазаа зогссон ногоон дөрвөн соёо үнэхээр аимшигтай хурц үзүүртэй харагдсан учраас зовхоо дахиад л аних гэж оролдов. Бас л анич чадсангүй. Харин энэ хооронд өнөөх аимшигт наж могоон хэл нүдийг нь өмхөх гэж улайран уур хилэнтэйгэр хэр хэр гэж хоёр чуудаа хурд нь тас тас хийтэл хий хазаад эзэнтэйгээ хамт ямар нэгэн далдын хүчинд буудингийн хөл тээш гинэт савж цаад хананд пит хийтэл нэлээн хүчтэй уйдуулан өнөв.
Шулмыг хилнээс нь ийн амжиж атхаад хананд гуйд нь шидсэн үл үзэгдэгч далдын хүч бол умаа удганы сүнс байлаа. Тэрээр нарагийнд ам мултэс орж ирж амжжээ. Хэрв хагас хормол хоцорсон бол майнер хоёр нүдээ шулмын өлөн ходоодонд алдах байв. Нарааж юу болоод вэг ойлгоагүйж золгүй хов тавлантайгаа бүр мөссөн эвлэрч гисэн түнэр харанхуйн сэтгэлд нь итгэл найдварын гэгээ тэр дорхонол мэс хийгээд ирэв. Өөрт нь хэн туслаж үхлийн амнаас аварч буйг харах гэж оролцсон ч дээш гүлийн хөшсөн нүдний болонд тэрхүү ачтан нь огт харагдсангүй. Зөвхөн л хан гуйдан унсан мөнөөх хар шулмын аа мо хөгшөнгүү чи юу гэх өөртөө хахир дуу сонсогдов. Хар шулам ин хашгарангуудаа уйдан дээр гүлээтэл хөшчгсэн хэвтэй нарагийн зүг маш хурдтай үсрээд тэр дорхонол алга болчихов. Нарагийн зүрхийг эдэж улам хүчтэй болохоор яран орсон нь энэ байлаа. Удганы сүнсч түүнийг ин ормогцл араас нь бас харман оров. Ягийн агшин нарагийн зүрх элэг бүр ходоод тарих гээд бүхэл эрэгтэн нь задрах гэж байна уу гэмээр хэсэхэд бэрх маш хүчтэй өвдөж эхлэв. Гэлээч нарагийн амнаас яоч гих дуу гарсангүй. Дэмэл өвчнөд байж адтлаа зовж тарчлах бие хөдлөх гэж хичээн хамаг болчин шүрмсө чичгнүүлэхээс өөр яаж чадахгүй хэвцэр байв. Бээдэн төрүүлж орж ирсэн шулам эглээд зүрхүүн шууд давталсан ч араас нь нэхэн орж ирсэн удганы сүнс түүнийг зогсоо чадав. Гэлээч шулмын давталгаа зогссонгүй. Нарагийн элэг бүр зүрх гээд бүхэл эрэгтэнлүүн гэрлийн хурдаар дахин дахин дайрч байв. Удганы сүнсч энэ бүх давталгааныг тэр дорол нийцааж байлаа. Нарагийн өвдөж тарчлаханж энэ тэмцлийг дав улам ихсээ зогсохгүй сүулдэ түүний хоёр зовх хамрын хоёр нүх чих гээд бидэн буу эсэн сүвнээс нь улаан цус садран урсаж эхлэв. Тэрээр өвчнөө арай ядан тисэж байлаа. Тэсхийн аргагүй өвдөж заваах энэ тарчлаан нь дотор нь үхэх сэхэхээ үзэн ан ман ач тач тэмцэлтэн буй авралт тэнгэр алах шулам хоёрын аль нь ялж байж намжхан тодорхой билээ. Нөхөртөө санаа зовж сандарч тэмцсэн сарааж өнөөг цагдаагийн машины замыг нь тасан гүж очмогцал ужир автлаа урд хонь оруулан хэлв. Машин урд сууцгаа хоёр цагдаа түүний үгэнд итгэсэнгүй. Гэвч сарагийн ихэд айж тэмцсэн байдал нь нэлээд ноцтой хэрэг явдал болсныг тав тодорхой итгэж байсан учраас түүнийг машиндаа суулган гэрээхэн зүг яран давхив. Ийм давхахтаа хоёр цагдааж сарагийн ярсэнд үл итгэн ужир автлыг дахин дахин лавлан асуусан ч өнөөхөл үнэмшгэд бэрх юм а урд хань оруулан хэлж урдан явхыг шавдуулсаар хашааныхаа үдэнд тэр дорхонол ирэв. Сарааж машин гүйцэд зогсож амжаагүй байхад хожимтлаа шүү хурдлаарай химээ яран хилээд санд мэд буугаад хашаа руугаа гүйн орв. Мөнөөх хоёр цагдааж хаалгаар гүйн орж буй сарагийн хойноос хараад хоёр бийн өөдөө нэг учиртай мөшин хялам хийгээд машинаас бууж түүний араас яран орцгоход байшингийн дээр нэг хэрэг сүртэй чанга дуугаар зогсоо чөлөөгүй гойхчин эргэлдэж байгаа харагдлаа. Тус хоёрт харанхуйн дунд барантан харагдах хэрэг их л хажиргалтай байсан ч байшингийн том өрөөний цонхыг хараад үрчихээр гайхав. Тус цонхны цаана ямар ч хүн байхгүй атал хөшгөн өөрөө ойроорхон татагдаж хаагдж байгаа нь мөнөө хөрөнд буй асаалттай зурагтны бүүдэр гэрэлд маш тодорхой харагдав. Бас ямар ч салхихгүй тогтун байхад
Тус Вашингийн хаалга нь өөрөө дахин дахин онгойж хаагдах нь цаанаал нэг эвгүй харагдав. Төрүүлэн орсон сарааж араас нь даган шоолонгүй орж ирсэн хоёр цагдаач энэ хачин байдлаас өөрөнгө ирэхгүй сүрдцгээж тэр дорол зог тусцгаасан байлаа. Бурхан хэмээн мөнөө хоёр цагдаагийн намхан дуу алдахад өндөр үн хэлсэн байжээ. Ямар гээч юм та очирч хол да. Гэж айж сүрдсэн харцаа байшингаас үл салган гүлэрсэн чихтээ сулхан бовтнов. Гэтэл энхэн агшинд байшин дотроос цара оо хурдан гүйгээд ороод ир. Нөхөр чин уудаан тисэхгүй нь байна. Химэн өнөө худагны сүнс гэнэт хашгирав. Сарааж энэ дууг сонсмогцол хурдлаарай. Нөхөр маань хизээдлээ гэж ардаа зогсоо хоёр цагдаад хандаж эргэж шаралгүй яаран хэлэнгээ байшинлуу ухсхийнгүй. Хоёр цагдаач хоёр биенлүүгээ асуусан харцаар нэг халт харцгаагаад түүний араас ухсхив. Гэтэл яг энэ үед байшингаас хана нааша яасан ч орж болохгүй шүү. Чамайг энэ хар шулам хуурч байгаа юм гэж нараагийн хашгирах дуу гинэтхэн сонсогдов. Энэ сандарч твдсэн хашгираан бол мэдээж түүнийг байшинд оруулахгүй гэсэн өнөөх хар шулмын дуу байв. Хэрвээ түүнийг байшинд ороод ирвэл удгны сүнсийг дийлэхэд том бэрх болохыг хар шулам маш сайн мэдэх учир ийм зал сэтсэн аж. Гэвч сараа энэ твдсэн хашгирааныг сонссон даруйдал чухам алинд нь итгэхээ болж гэр дороол зогсов. Араас нь гүйцэн ирсэн өнөө хоёр цагдаач бас яахаа мэдэхгүй зогсцов. Гэтэл байшингаас сараа саяны дуу нөхрийн чин дуу биш ээ хар шулмын дуу шүү дээ. Чамайг нааш нь оруулахгүй тул нөхрийнтэй чин адил хоолоогоор хашиграад байгаа юм хэмээн удгны сүнсийг бачимдсан өнгөөр чанга хашигтай зэрэг мөнөөх хар шуламж энэ хар шуламд бид хийдэг. Энэ шуламд би биш зөвхөн чийл хэрэгтэй. Нааша орж ирж болохгүй. Намайг энэ шулам яаж чадахгүй. Наанаасаа хурдан зүгт гэж нөхрийнх нь твдсэн хашгираан дахин сонсогдов. Ах минь үүнд бит хэтхэ зөвхөн надтай л идэг. Нөхөр чин айн тавих гээд байна. Хурдан гүйгээд ороо төр. Гэхдээ өөч өхөнж айж болохгүй шүү. Хурдал химэн удгны сүнс дахиад л хашгирав. Сараа алинт нь ч итгэхээ мэдэхгүй. Яхаач шийдэж чадахгүй бүлтгэнэн зогссоор байна. Нөхөр дээрээ армаар байдаг. Гэвч нөхөр нь өөрийг нь наашаа орж ирж болохгүй шүү. Наанаасаа хурдан зүгтаа гэж хашгираад байдаг. Орохгүй бай гэхээр нөхөр чинь ам тавих гээд байна. Хурдан гүйгээд ороод ир гэж нөгөөх нь хашгираад аль нэгнийг нь сонсох үнэн хэцүү хоёр сонголтын дунд яхаа мэдхгүй хэсэг эргэлцэв. Байшин дотроос өнөөх эсрэг тесрэг зоригтой мөнөөх хоёрын хашгираан үргэлжилсээр л байлаа. Юусын сүгнөөс нь цус цогсолтгүй садарч байдгаараа тарчлан хөвдөө нараагийн биенээс нь гарах тус хоёрын хашгираан тов тодхон сонсогдох учир эхнэрээ гадаа бүг аль хэдийн ойлгож аврагдах гэсэн итгэл найдварын цухалцж байсан ч биеийн байдал нь бүрч дордож ам тавих том ойрхон болсон байлаа. Цараг орохгүй ганцхан минут л эргэлзэн зогсоход түүний амьсгал тасархан мэдээж байв. Нараагийн байдал хором хормоор ийм дордож ам нас нь хутганы иргэн дээр ирчгээд байхад сарааж хүсгэд хясан гэгчээр яхаа шийдэж ядан зогссоор байлаа. Гэтэл байшингийн дээр гуагчин эргэлдэж байсан өнөөх хэрэг
Түүний бодлыг таасан мэт урд нь нисэн ирээд хэд гоохлаад түргэн түргэн хаагдаж онгой хаалга руу очоод буцаж иргэн тэндээ агаард хүр хүр дэвэн тогтож үргэлжлүүлэн гоохлаж гарав. Сарач хэрэний энэ байдлыг хараад өөрийг нь хамгаалж бундаарв. Бас өөрийнх нь дүрд хувирсан хар шулам руу ч дайрч байсныг хэрхэн дорой гинэт санаад яавалч яг гэж ихэл шийдмэг бовтнаад хаалга руу шууд л ухсхийн гүйлээ. Яг энхэн агшинд байшингаас хар шулам үгүй ээ болохгүй нааш орж ирж болохгүй чамайг энэ хар шулам идчихин шүү дээ гэж нөхрийнх нь ихэд сандарч твдсэн дуугар хашгирав. Үүнтэй зэрэгцээд удганы сүнсч ах минь сайн байна хурдлаарай амж хабайлах нь вэ шүү огт хонж айж зогсож болохгүй шүү гэх яарсан хашгиран сонсогдов. Сарач огт айж эргэлзэлгүй ихэс шийдмэг гүйсээр хаалганд тулан эртэл саяхан салхинд савх мэд түргэн түргэн нэг хаагдж нэг онгойж байсан хаалган тас хитэл хүчтэй саван хаагдангуута дотор талын түгжээнь өөрөө торхийн түгжэлтэн тэр. Хаалга яран татаж үзлээ. Харамсалтай нь онгойсонгүй. Сарагийн дотор пал хийгээд л явчихв. Онгойлгоч навшаа. Онгойлг. Хэмээн ойлгнэн хашгиранга хаалгыг нэг өшгөлтөл түгжээнь торхийн молдрох жимээ сонсогдов. Сарач хаалгыг яран татав. Гэтэл түгжээн дахиад л өөрөө торхийн түгжөгдөв. Энэ үед өнөөх хоёр цагдаа гүн эрэнгүүтээ алив холдоор бид хоёр онгойлгоод өгье гэж өндөр нь яран хэлээд түүнийг зөөлөн түлхэн холдуулахад намхан цагдаа нь хаалганы бариулаас хоёр гараараа атгаж нэг хөлөө ханруужийн хамаг хүчээрээ таттал бариулан мултарч өөрөө хоош нэгэн хүчтэй сав өнөв. Тус гурвын хаалгатай ноцолдож байх энэ үед нарайгийн би улам дордож хоёр гар хөлийн хурууны үзүрээс нь эхлээд хүйт дан хөрж нүд нь баг багаар харанхуулаад шоконд орох тун ойртож байлаа. Тэр бараг л үхлийн өмнө ирсэн байв. Сара одоо орж чадахгүй жаахал удахад түүнийг аврах ямар ч боломжгүй болох үлээ. Цонхоо хаг цахад орчихой гэж Сара яран хилээд том өрөөнийхөө цонх руу ухсгийхэд өнөө хүндэр цагдааж араас нь даган ухсгийг. Тус хоёрыг цонх руу ийм цуврын дөнгөж ухсгийх тэрхэн агшинд мөнөө хаалгач хүчтэй саван онгойх нь тэр. Өнөө хоёрч түүний хармагцаал тэр тариу яран эргэж хаалганы дэргэд дөнгөж эртэл уцаадал хүчтэй тасхийн хаагдчихв. Өнөө хоёрч буцаад яран эргэтэл хаалгач дахиад гинж хүчтэй савн нээлтгэн тэр. Энэ үед хаалганаас дөнгөж ганцхан алхмын зайтай байсан Сарач тэр даруй яран угсын харав. Хаалгач үүнийг нь харсан мэд буцан хүчтэй тасхийн хаагдав. Гэвч Сара хаалга хаагдхаас өрсөн амжиж орж чадлаа. Тэрээр ин ормогцоо шууд л том өрөөнийхөө хаалга руу гүйн очив. Гэтэл түүний яг хаал зөмнө нь хоёр зөвх хамрын нүх амнаас нь улаан цус садарсан өрөөс нь нүдтэй чармай шалдан ир өөдөөс нь ширтээд зогсож ахан тэр. Түүнийг харангуудаал палхитэл айж цочсон Сарагийн зүрх нь золтойл зогсчихсонгүй. Ээчээ хэмээн хашгирж хоёр гараа өмнө аван сандмэнд ухар шалдав. Тэрээр ийн сандмэнд ухрахтаа түүнийг толгооноос нь хөл тэндээс нь буцаж нүд хүртэл маш хурдан өсгүүлж гүйлгэн харж амжав. Гэтэл түүний өмнө зогсоо чармай шалдан ир өөрийнх нь нөхөр байх нь тэрээ. Түүний хүүс өөдөгөө чиглэн боссон жигтэй хөшсөн сөөм хээрийн урттай бүдүүн шодой сүв хүүсний нүх гээд бидэнд байх 9 сүгнээс улаан цус зогсолтгүй садран гарах нь үнэхээр харахын аргагүй аимшигтай харагдав. Сара хань нөхрөө таньсанд ороод
нүдэнд нулимс дүрээд ирэв. Үгүй, үгүй. Энэ чимэн биш. Чимэн биш. Химийн Сара итгэж ядан ойлгонн бовтноход өнөөг харшулам. Сара, хайрт минь эндээс хурдан зүгта тэхгүй бол чамайгч гисэн юм болгоно шүү. Химийн нөхрийг сандарч тэвдсэн дуугар хашгирав. Түүний ингэж хашгирахтай нь бараг зэрэг шахам. Сара, бууай, чамайг энэ өөдгүй шулам хуурах гэж байна. Нөхрийг чинь аврахад хож умдах гээд байна. Нааша хурдан ойрт айж өч өхөнж болохгүй шүү. Нөхөр чинь одоохондоо амьд хурдал. Химийн удганы сүнс яаран хашгирав. Гэвч энэ твдсэн хоёр өөр хоолойд нөхрөөс нь гарсан ч хагас ангааж хөссөн цустаа ам нь огт хөдөлсөнгүй. Тэрээр нөхрийнхөө цустаа ам нь огт хөдлөхгүй. Цус нь нулимс горьглох хоёр завх нь ёр анивчихгүй. Зовлон тарчлаан тунарсан нүд нь өч өхөнж хөдлөхгүй таг хөшсөн байгааг сайн мэдв. Гэлээж тэрээр тэгтлээ удаан айж чочирцсангүй. Нөхрийн биенээс нь гарсан удганы дууг сонсоод сэтгэлээ тэр дорн хянаж зоригжоод хүний мах цусаар хоолсон хар шулам чи. Миний нөхрөөс хурдан гарч там руугаа танил химээ ууртай хашгиранга нөхрлөөгөө гар далайн ухсхийн хүрээд хазарлан шуудал тас хийтэл хүчтэй алгацчихв. Хүшөө мэд таг хүшсэн нөхрөнж алгадуусандаа огт цочиж дэлжээсэнгүй. Гэхдээ үеэрээ огт нуурахгүй яг л салхинд ойжж бэ шонгийн мод шиг аргаш алгуурхан хазайсаар шалан дээр дагцаараа нэлийн хүчтэй падхин унав. Яг энхэн агшинд Сарагийн үзэсгэлэнд төрхөн өнөөх нүрээрээ дүүрэн гүн хар үрчлээтэй өнөөх бумаа удганы эмгэн дүрд нь нүдэрэнхээс ахархан хугацаанд хувирчхан тэр. Бумаа удганы сүнс энэ удаа Сарагийн би сэтгэлд бүрэн гүцэд орж чаджээ. Тэрээр Нарагийн биеэс энэ гарч Сарагийн биед гүцэд орохтойгоо хамт хар шулмыг өнөөх нажмогоо хилээс нь өрөөсөн гараараа тас атхан гарсан байлаа. Төвний гарт орсон хар шуламж толгой дээрх өнөөх олон найж могоонуудынхаа хамт голынхоо хахир дугаар ам тэмцэн хашгиралдан аргалцсан тээжгэнэн. Удганж ам тэмцэн чарлах шулам руу хорсол занлаар очтсон хэлэнтэй нүдээр ширтэнгээ түүний хоолойг нөгөө гараараа багалзууртан атхав. Олынхоо хахир чанга дуугаар хашгирч байсан хар шуламж толгой дээрх могоонуудынхаа хамт тэр дороол чимээг болов. Зөвхөн хоолойгоо муухай хэвтнүүлэн арай ядан амсгалж байлаа. Түүний уур хилэн цог зал дүрлдсэн байдаг өнөөх цусан улаан нүднийх нь гал юу ч үгүй. Яг л үхэх гэж буй юм шиг тэрүүхэн тэндээ бүртэлцэн харагдана. Их удганж үүнд нь баясах мэт дохуудаа мушиж чи намайг хөхшүн гүү гэсэн байха. Аа хэмээн сулхан хахир дугаар инээснэ. Би чамайг одоо өөхөх тоолонд чинь өдөд чиг өртний өдрийн хоол өд хорхойн зовлонд төрөлд авах болно. Бич дорд муу шулам чамд ингэж анхааруулсан. Өөр тоолгомд химэн хилэнтэй хилээд түүний хоолой мөгөөрсийг ганцхан угзраад суг татаад гаргаад ирэв. Тэгмэгцээ ам тавьчгүй шулмыг шалан дээр яг л дээл ховцоо гүвжгүй мэт пед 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 хийтэл маш хүчтэй гурав гуйдан хайтал өнөөх хар шуламж хормын дотор хэдхэн жижиг өд болж хувирв. Хараалт хар эмгэнээс эхэлж түүний өр удам нь 200 жил бурхан мэд тахигдсан ирсэн хүчит хар шулам өөрийг нь хамгаалж чадахгүй өчүүхэн жижиг өд болон хувирах энхэн агшинд хоолойгоо хэвтнүүлэн арай ядан амсгалж дөнгөн данган амголтой хэвдэж буй Нарагийн бид байх бүхэл сүмнээс нь зогсолтгүй садран гарч байсан
улаан цус нь гев гэнэтхэн гархаа байлаа. Гэвч үүнтэн зэрэгцээд түүний амьсгалж бас зогсч хон тэр. Үй үйхэн үйл алиг чичгэнэж байсан гэдсэн ч огт хөдөлгөхгүй байлаа. Нараа яг л амь тавьсан юм шиг болжээ. Үүнийг харсан удагны царайд айдас сандрал гэнэт тодрон. Түүн рүү ухсхийн хүрээд хагас ангааж хөжсөн ам руу буруу үлээлээ. Тэгмэгцээ шалан дээр нь амь тэмцэн атралтан хевтэй өнөөхөдөн өтнөөс нёг авч тэр дорол бяц чимхэн хөнөөгөөд нараа руу гордд царайчилсан нүдээр харлаа. Нарааж өрөөс нь нүдэрэ таат ширцэн хивээр сэхэх янз огт үгүй хевцээр байв. Удганж үүнийг нь ойлгоод хөөр хийдөө өнгөрчглөө. Эхэл завлаа даа хөөр хий. Би арай л хож өндчглөө. Хэмээн арган барагдаж цөхөрсөн дорой дуугар харуулсан болтно. Тэгээд таа зодоо гүлэж хөшсөн нүднийхэн зовхийг булгахар алгаараа зөөлөн илтэл нараа хоолын сөнгөтж хягтнан дуугарсаар урт амсаа авхан тэр. Нараа үхэйг байжээ. Удганы шансан царайд баярын мишэл гэж. Тэнгэр минь сэрчихлээ шүү дээ. Сэрчихлээ. Хэмээн ихэд баярлаж гордсон дуугаар хэлэн зулааг нь зөөлөн илв. Яг энхэн агшинд дотроос төгжээтэй байсан хаалга өөрө алгуурхан онгойход үүнийг нь хүлэн эргэлдэж байсан хар хэрэг өрхөр дэвсээр орж ирэнгүүтээ мөнөө хідэн өтийн дэргэд сумогц тэднийг нэг нэгээр нь тоншиж амархан зовлож эхлэв. Ухаанд хүн байтугай их удганы хүчрхэг сүнсээч хантай аргамжиж явсан омог бардам хар шулам. Ийхүү өөрийгөө ч хамгаалж чадахгүй өчүүхэн жижиг өд болоод гэрэний амтад зогволж төгссөн. Төгссөн.